За цемэтрано миний хоёр дахь бичлэгэнд тавтай морил. За ямар ч хэсэн заяа би ингээ ойрч байгаа постлог вэ гэхлээр нөгөө би ингээ жоохон яагаад байгаа байхгүй юу нөгөө амар завгүй хичээлтэй би тэгтээ өнөөдөр хичээл явуул гэлт. Стогой. За би бүр ингээ жоохон ингээ тэгёо. Бис тэгэхээр шинэ гурав тоглоо. Ээ дондтой би ганцаараа байгаа. Би маргааш юм уу? А би өнөөдөр анаага хурчиж хонол бас магадгүй. Ай 25. Ай 25 гэж анаа. Ай 10 юм байна. 10 наа. Ай ус. Ай инт айма ёо би гол судал ёо миний годага савсган жагаад ундага асгайцсан нэмээ э 4795 ват яа 33000 За бүгдээрээ жоохон байж байгаа дин гэж юм. Англи хэл мэдгүй бол өнөө одоо жоохон энэ юутай жоохон танилцгээе. За энд юу вэ? За энэ юу exit? Энэ нөгөө миний хүн дээр. Йоо бизнес класс а уугүй. Бис Business class. Сургуулаа яач. Юу одоо 10 тий. 10-ий. За би ганцаараа нэг хүнтэй тоглож байгаа тус фи нөгөө яах. За чи өхнээ. Хүүхэрийн тэр. Хилээ үз. Jenim AI мэн. AI мо AI мо. What? Би мэдгүй л. Зөв одоо хүнд хоол өгнө гэж байна. Тэр хүмүүс нь хоол өгнө гэж байна бид нарт. Сэндвич. Зүгээр нэм үү? Энэ зүгээр нь яам нэг. Яг аа та зэглээ. Амтэ. Муа. Тик. Би амар сайн юугүй гэж байна. Яа би уралчлаа яа Турин явж идэг нас уу Суугаач аа
За жоохон унтаж ус болох юм байна. Хэбэ унтаски. Хат би унтаад маа тийм байна. Хэр алч юм уу? Хат. Хат good night. Remember to stretch your legs. We still have a few hours to go. Дон тастаад. Ойн би ганцраа юм чи сайхан хөлөж игээд энерги наваад бас би олох юм хэлтэд даанч өгдөггүй. Яй би хөлтлөө. Ээч. It appears that we have lost energy. Бидний батарей дууссан гэж байна. Хамгийн ядаргаа тань. Манайхаа тэр what? Юу? Яа би мэмэр мэдсэнгүй штт. Зүгээр you will not. Эжи чи амьд гарахгүй гэж штт. За бэлгэ. Могоно та. Ээ за бэлё. Ээ бэлё. Бэлё алла. Я бэрдэнэ. Тэ зөв бэлгэ манхаа.